хэмээн сайтын 2025 оны шилдэг ажилтан Төмөр чулууны Эрдэнэт. Зураглаач Эрдэнэт нь Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн дэд Алтан гац одон, соёлын тэргүүний ажилтан, Монголын телевизүүдийн холбооны Алтан шонхрын эзэн юм а. Тэрээр хэвлэл мэдээллийн салбарт 20 гаруй жил ажиллаж байгаа мэргэжлийн зураглаач бөгөөд олон арван дэлгэцийн баримтат болон уран сайхны кинонд зураглаачаар ажиллажээ. Мастер хэмээн сайтын анхдагчдын нэг зураглаач Эрдэнэт нь улс төрийн мэдээллийг төрийн ордноос шуурхай шууд дамжуулахын зэрэгцээ эрен сурвалжлага, ярилцлагын нэвтрүүлгүүдэд ерөнхий зураглаачаар ажиллаж байна. Эрдэнэт нь улиран өнгөрч байгаа 2025 онд хамт олноо манлайлж мэргэжлийн ур чадвар гарган амжилттай ажилласан шилдэг ажилтан юм.